Орон сууцны ипотекийн зээл зогсоод бүтэн сарын хугацаа өнгөрлөө. Харилцааны банкуд үндсэн хуулийн цэцгийн шийдвэрийг эсэргүүцэж зээлийг өргөжлүүлэн олгох боломжгүй гэсэн байр суурин дээр хатуу зогсоор байна. Энэ асуудалтай холбогдуулан хуучид нээлттэй хэлэлцүүлэг зохион байгууллаа. Үл хөдлөх эд хөрөнгийн барьцааны тухай хуульд оруулсан өөрчлөлт 8% зээлийг зогсоох шалтгаан нөхцөл болох уу гэдэгт тэд санал солилцлоо. Монголын хуульчдын холбооноос санаачлан үндсэн хуулийн цэцгийн шийдвэр орон сууцны 8% зээлийг зогсоох эрх зүйн үр дагавартай юу сэдвт хэлэлцүүлгийг өнөөдөр зохион байгууллаа. Хуульчид, судлаачид болон үл хөдлөх хөрөнгө зуучлалын төлөөллүүд энэ цугсан байна. Тэдний ихэнх нь үндсэн хуулийн цэцгийн шийдвэртэй санал нэг байгаагаа хэлж байна. Довчгондоо хуульчид цэцгийн гаргасан дээрх шийдвэр орон сууцны зээлтэй огтонч холбоогүй цаашлаад арилжааны банкуудын ярьж байгаачлан орон сууцны зээлийн эрсдэл үүсгэх нөхцөлгөө гэдгийг хэлж байгаамаа. Талуудын тэгшэрхийн зарчимд алдагдаад банкнд бол илүү боломж олгоод одоо өмчлөгч өөрөө давхар барьцаалгач байдаг юм уу, өмчлөгч өөрөө өмчөө мэдэж бусдад худалдах энэ байдал нь бол алдагдсан байна гэсэн дүгнэлт болохоос 8% зээл олгож байгаа асуудалтай энэ бол өөрөө ямар ч уялдаа холбоо байхгүй. Ийм одоо тийм цэцгийн гаргасан дүгнэлт нь өөрөө эрх зүйн одоо яг хууль зүйн дагуу гаргасан ийм шийдэл юм аа гэсэн өнцгөөс харж байгаа. Банк барьцаанд байгаа зүйлээ алдахгүй. Нэгэнт барьцаанд байгаа зүйлээ алдахгүй тохиолдолд ямар эрсдэл байгаа. Давхар барьцаалах нь банкнд эрсдэлтэй гэж яриад байгаа. Гэтэл давхар барьцаалах эрхтэй этгээд нь банк өөр шүү дээ. Өөр банкнд барьцаалагдсан байрыг дахиад барьцаалаад өөрөө эрсдлээ нэмж байгаа бол тэр банкны асуудал байхгүй. Банкны өөрийнх нь эрсдлийн менежментийн удирдлагын асуудал. Өөрөө тэр эрсдлээ өөрөө нэмэгдүүлэх үгүй гэдэг бол өөрөө зээл олгож байгаа талын буюу банк санхүүгийн байгууллагын асуудал байхгүй. Урд нь барьцаалагдсан тийм одоо зүйлийг банк дахиж барьцаалж байгаа бол тэгэл одоо банкны өөрийнх нь хохил болж байгаа хувирна шүү дээ. Тэр чинь бүртгэлийн системээр хяналттай байна. Тэрийг барьцаалахгүй байх хэрэг нь банкнд байгаа шүү дээ. Тийм учраас банкнд ямар ч эрсдэл байхгүй. Одоогоор ипотекийн зээл авсан 75 мянгаар айл өрөх бий. Тэдний эрх ашигт нийцсэн шийдвэрийг үндсэн хуулийн цэцээс гаргасан. Харин үүнд улс төрийн болон санаатай явуулгаар цэцгийн нэр хүндийг олон нийтэд унгаж байна гэж судлаачид үзэж байна. Өнгөрсөн сарын 9-ний өдрийн хуралдаанаар үндсэн хуулийн цэцээс гаргасан шийдвэр болоод тус хуралд яригдсан асуудал нь ипотекийн зээлтэй ямар ч холбогдолгүй зөвхөн үл хөдлөх хөрөнгөө барьцаалан зээлдүүлэх тухай байсан. Үндсэн хуулиар олгогдсон хүний өмчлөх эрхэд халдсан зүйл заалтыг өөрчилсөн гэж хуульчид тайлбарлан харж байгаа юм. Сар болгон төлж ирсэн 20 жилийн хугацаанд төлөх ёстой байсан байраа магадгүй 10 жил төлцсөн 50%-ийг нь одоо төлбөрийн төлцсөн иргэн байж болно шүү. Тэр хүн яагаад бусдад шилжиж болохгүй гэж? Яагаад заавал банкны зөвшөөрлөх ёстой? Банк тэр барьцаанд байгаа байраа алдахгүй шүү. Банкнд ямар ч эрсдэл байхгүй. Хэрвээ тухайн этгээд зээлийн үнцэнтэй төлөхгүй бол банк нь өөрөө тэр байраа өөрийн мэдлэлтэй болох тэр захин зарцуулах хэрэг нь угаасаа гэрээгээрээ ч байгаа, хуулиараа ч байгаа. Тийм учраас энэ бол 75 мянган иргэндээ бол цэцгийн бол ашигтай юм шийдвэр гаргасан. Харамсалтай нь үнийг мөшгөн гуйлаад эсэргээрээ та нарт ашиггүй ийм цэц шийдвэр гаргалаа гэдэг ийм одоо би улс төрийн түрхрэлт юм уу? Хуулиас гадуурх ийм одоо өдөөлт явагдаж байна гэж харж байгаа. Ипотекийн зээл зогссон энэ хугацаанд олон нийтэд гарсан бүхий л талын мэдээллийг хуульчид хэлэлцэж байна. Хэлэлцүүлгээс гарсан үр дүнг мөн холбогдох байгууллагуудад танилцуулна гэж байгаамаа. Арилжааны банкуудын шантаж, улс төрийн сонгуулийн өмнөх шоу аль нь ч вэ? Энэ асуудалд хуульчид шүүмжлэлтэй хандаж байна. Улсын хурлаас сар шинийн баяраас өмнө ипотекийн зээл олголтыг сэргээнэ гэж байгаач хүрх арга зам нь тодорхойгүй. Нийгэмтэй цэцээс гаргасан шийдвэртээ өөрчлөлт оруулахгүй гэдгийг мэдгдсэн. Өөрөөр хэлбэл арилжааны банкуудын үлгэж аваад мушгин гуйлаад байгаа энэ асуудалд цэцийг дахин холбохгүй байгаагаа хүсэж байгаамаа.